зочны ярилцлагаар үргэлжилж байна. Цагийн нөхцөл байдлын холбоотойгоор манай сэтгүүлч Батөргөл шадарсаад Улсын онцгой комиссын дарга амар сайхан таарилцлаа. За, Дунд Говь аймгийн Адаацэг өнөөдөр ажиллаад Улсын онцгой комисс 8 7 групп гарч хөдөө орнуудад ажиллаж байна. Тэгэхээр цаашдаа энэ одоо жишээ нь хариуцлагатай нүүдэлч ингээд стандарт батлагдсан шүү дээ. Айл өрөх, малчин айл өрөх энэ хэрхэн томас зүргээ өсөх үү, яаж тижээх үү, яаж одоо эрүүл боожуулах үү гэдэг. Энэ стандартыг ер нь яаж бүрдүүлэх вэ? Хэдийгээр одоо бид ингээд байгалийн давуу тал хүчин зүйл одоо өнөөдөр ийм нөхцөлд үргэлжсэн ч гэсэн энэ бол цаашаа тасрахгүй үргэлжлэсээр л байна. Ягаад гэвэл үйл болдгоро болно те. Тэгээд засцууд уггүй улам л одоо энэ цагаагаар дэлхийн одоо уур амьсгалын өөрчлөлтийн улмаас эхлээд өшөө илүү хүндрэх ийм нөхцөл байдал руу орно. А тийм ч учраас одоо бид нар ер нь аль алийг хослуулж авчих тал дээр нөгөө хашаа сарвчныхаа стандартыг батлах энэ хөдөө аж ахуй мал аж ахуйн салбарынхаа одоо хүнс тэжээлээс нь эхлээд бордоо хэв тэжээлээ хүртэл одоо илүү чанартай шим тэжээлтэй стандарт руу шилжүүлэх гэдэг үе шат арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Энэ бол мал аж ахуйн салбарч байх хэрэгтэй, энэ хөдөө аж ахуй хүнсний салбарч байх хэрэгтэй. Тэгжээж бид эрүүл эрсдэлгүй аюулгүй амьдрах юм боломж төсөл нь бүрдэнэ тийм. Гэхдээ мал байхгүй бол Монгол улс байхгүй шүү дээ. Хэлээд яг хөө ер нь бол өнөөдөр хүртэл Монгол оршин тогтнож ирсэн хамгийн одоо чухал үндэс суурь юу? Энэ мянганыг дамансан хатуу ширүүн түүхийг давж Монголыг монголоор нь байлгаж байгаа нь өөрөө энэ өнөөдрийн бидний энэ хатуу ширүүн гэдэг заримдаа буруутгагдсан